За сайн байна уу? Сонон байна. Энэ удаагийн уншлагадаа тавтай морил. За би сайхан сонголттой уншлагуудаа иргэн авчирч байна. Сонголттой уншлагаа иргэн хийхээр босон шалтгаан гэвэл үнэхээр хиймээр мэдрэмж хүчтэй төрсөн учраас хийж байна. Энэ удаад би арга барилаа өмнөхөөсөө жоохон өөрчлөлт хийж үзэх болно. Тэгээ шинжлэгдсэн арга барил нь болж ивэл сонголттой хөзрийн уншлагууд эргээд олшрох боломж бас бий юм аа. За тийм байна. За сонголттой хөзрийн үеэр та сайхан өөрийн хамгийн татагдж буй группээ сонгоод тэгээд сонсороо. Тэгээд таны татагдсан группийн мессеж уншлагыг нь сахиулсан танд хийж өгөх болно. Би өөрөө тэрийг зохиож хэлж өгөх биш. Би болохоор таны сахиулснаас нэрх мессежийг нь дамжуулж хэлж өгөх уншлагч хүндэд байх юм аа. За тэг хэрэг уншлага нь үнэхээр таарахгүй гэдэг ч юм уу те нэг л биш санагдаад байвал таны групп биш байх магадлалтай юм шүү. Тийм учраас уншлагаа сонсож байхдаа сайхан мэдрэмжтэйгээ холбоотой чигээрээ биеэс сул тавиад сайхан сонсороо гэж зөвлөж байна. За групп номер 1 цаг хугацаа 4-ийн тоотой хөзөр байна. За групп номер 2 inspiration буюу онгод гэдэг нэртэй 3-ийн тоотой хөзөр байна. За групп номер 3 resources notes буюу 2-ийн тоотой хөзөр байна. За хамгийн татагдсан группээ сонгоод уншлагаа таалан авч сонсоорой. За групп номер 1 та time буюу цаг хугацаа гэдэг энэ хөзрийг сонгосон байна. За тэгэхээр шууд энэ харилцаанд юу тохиож байна вэ? Харилцааныхын төлөв байдлыг нь шууд хараад эхэлье. За нэг өдөр шууд өсөрч гарч ирлээ. Justice шудрагаас гэдэг өдөр гарч ирлээ. За гэрэлсэн суусан хүмүүсийн хоорондын харилцаа байж болзошгүй. Эсвэл ямарваа нэгэн гэрээ бичиг баримтаар холбогдсон хүмүүсийн талаарх уншлага байж болзошгүй. Тэгэхээр нэг бол суусан хүмүүс, нэг бол юм ажлын гэрээтэй гэдэг ч юм уу тийм хүмүүс байж болзошгүй. Эсвэл за маш цөөн хүмүүсийн хувьд юм шудрагасны араас хөвцөлдөөд хамтдаа шудрагасны араас хөөцөлдөж явж буй эсвэл анх тэгж танилцчихсан гэдэг ч юм уу. Тийм хүмүүсэж болцсошгүй. Тэгэхдээ тэр нь мэдээж цөөхөн байх болно. Шудрагасны араас хөөцөлднө гэдэг нэг юм асуудлыг араас нь зохицуулъя болгоё. Энэ болохгүй нийгэмд ийм зүйл байж болохгүй гэдэг. Хамтдаа үзэлцэжсэн хүмүүс байж болно. За зүүн талд таны үзэр гарч ирж байгаа. Баруун талд нөгөө хүнийх нь үзэр нь байх болно. Гэхдээ бас цөөн тохиолдолд хоёр үзэр энерги солигдсон байх боломжтой. Тэгэхээр баруун талд таны үзэр, зүүн талд нь нөгөө хүний үзэрч байх боломжтой юм шүү. Угаасаа мэдрэнгүүт уншлагын явцад угаасаа хэн бэ гэдэг нь ойлгомжтой болох хэвээр. Тэр үнэхээр ойлгомжгүй таарахгүй байх юм бол та бид хоёрын вибрац нийлэхгүй байна гэсэн үг байж болно. Эсвэл энэ уншлага дотор танд хандсан мессеж байхгүй наа гэсэн үг ажиллах юм шүү. The High Priestess. За энэ яалтчгүй яг суусан хүмүүсийн хоорондох харилцаа байж магадгүй байх магадлал үнэхээр өндөр харагдаж байна. Яагаад гэвэл таны талд болохоор энэ харилцаанд гоё тухтай байгаа, таатай байгаа, дассан байгаа гэж харагдаж байна. Нөгөө хүн болохоор энэ харилцаагаа зөв харилцаа, зөв хүнтэйгээ суусан гэдэг ч юм уу те. Энэ харилцаа нь ангаах зүйлс байдаг, ажиллах зүйлс байдаг. Гэхдээ засаан ингэж доошоо харж гарч ирлээ. Баруун нөгөө таны хүний зүгээс болохоор энэ харилцаанд асуудлууд байхгүй биш байдаг. Ангаах зүйлс зөндөө байдаг. Засах, янзлах, ангаах, ойлгох, гар нийлэх гэдэг ч юм уу. Асуудал надад ч байдаг, түүнд ч байдаг, харилцаанд ч байдаг. Гэхдээ энэ харилцаа ер нь л зөв санагддаг. Зөв гэж бодож байна. Тэгээ бас хувь заяагаараа бид хоёр хамтдаа байх ёстой гэж санагдаж байна гэсэн мэдрэмж нөгөө хүний талд байна. Тэгээ таны байр суурь болохоор бас нэлээд төстэй. Таны энэ харилцааны байр суурь нь болохоор энэ харилцаанд дассан, тухулсан, дажгүй санагддаг, гоё санагддаг. Гэхдээ хаяа жоохон уйдгартай гэдэг ч юм уу тийм. Хаяа зарим талаараа жоохон дутмаг гэдэг ч юм уу. Яг харилцаа яг одоо байгаадаа та тухулсан боловч 100% сэтгэл ханамжтай биш. Гэхдээ тухулсан. Тэгээ ерөөсөө өөр зүйлийг сонирхох гэдэг ч юм уу, өөр зүйл рүү өөр хүн лүү өнгөчих юм сонирхол аль алинд нь байхгүй харагдаж байна. Тэгэхээр ингээ улаан зам нэгнийхээ араар тавилцаад байгаа ийм харилцааны талаар
ийм харилцаанд байгаа бол энэ групп номер 1 таны групп биш гэсэн үг юм шүү. Тэгээд The Sun хузар доошоо харж гарч ирсэн. Энэ хузар нь ер нь л жоохон аз жаргалгүй нөхцөл байдал байна гэсэн үг. Энэ харилцааных нь энерги нарын үерхэл нь ямар байдалтай, тойр үерхэл нь гэрлэлт нь ямар байдалтай байна вэ? Яг бол яг суусан тогтсон харилцаа байх магадлал айгүй өндөр байна. Нэгэн дээрээ тогтсон харилцаа байх магадлал өндөр байна. Бас цоошин харилцаа биш байж болзошгүй. Дөнгөж танилцсан хүмүүс. Тийм энэ бол ерөөсөө 100% гэрэлсэн хосууд байна. Та өөрийнхөө эхнэр нөхрийнхээ талаар асуулгаж байна. Хэрвээ үгүй бол таны харилцаа биш. Таны харилцаа таны уншлага биш. Групп номер 1 хэрвээ та хүн хин нэгэн үнтэй суугаагүй, хин нэгэн үнтэй сүү тавиагүй, хин нэгэн үнтэй хамт амьдраагүй, амьдралаа нийлүүлээгүй гэдэг ч юм уу бол энэ таны харилцаа биш. Та магадгүй тэ өчигдөрхөн танилцсан залуугийнхаа талаар энэ уншлага явж байгаа бол энэ групп номер 1 таны уншлага биш байна. Хоёрын хоёр суусан гэрэлсэн бичиг баримтаар нэгнтэйгээ холбогдсон гэд ийм хөзөр гарч ирж байна. За тэгээд та хэрвээ нөгөө нэг надад итгэлтэй байна уу, тууштай байна уу, тэ нөгөө нэг надад итгэлтэй байна уу, тууштай байна уу, надад үнэн ч нь надад салах бодол байна уу гэж байхгүй. Аль нь ч нэгнээсээ салах бодол алга. Тийм бодол бол алга. За тэгээд энэ чинээс асуудал надад юу харагдаж байна вэ гэхээр энэ харилцаа амар юм зарчимч гэдэг ч юм уу, хоёулаа үнэхээр юм зарчимч. Тэгээ бас юм үнэнч ийм чанарууд байна. Гэхдээ надаа юу харагдахгүй байна вэ гэхээр юм гоё хөнгөн сэтгэнсэн гэдэг ч юм уу те юм гал халуун үнэхээр аз жаргалтай ингээм хамтдаа болзоонд хөтлөлцөөд алхаж байгаа юм энерги байхгүй байна. Жаахан хоёр харилцаа жаахан хуурай байна. Хуурай гэдэг нь энэ буруу харилцаа гэсэн үг биш. Зүгээр харилцааных нь гал цог нь жоохон унтарсан байдалтай. Гэхдээ гал цог нь унтарсан байсан ч гэсэн харилцаа салах ёстой гэсэн үг биш. Энэ харилцаанд амар зарчимсаг хандаад байна. Та хоёр магадгүй өдөр тутмынхаа амьдралдаа хэрвээ магадгүй бүр хүүхэдтэй болвол энэ сан нарны үзэр гараад ирсэн. Хэрвээ хүүхэдтэй магадгүй дундаасаа нэг хүүтэй ч гэж болцсошгүй тий. Одоо энэ зурган дээр байгаа насны хэмжээний хүүтэй байхдаа энэ уншлагыг та авч иж болцсошгүй. Тийм бол энэ хүүхдээ аз жаргалтай байлгачих юмсан гэдэг ч юм уу. Эсвэл ирээдүйд хүүхэдтэй болно. Тэгээд ирээдүйд ах хүүхдийг аз жаргалтай байлгачих юмсан гэдэг нөгөө эцэг эхнэр гэрэлсэн хосууд нэг хамтын зорилгын төлөө ингэж амар өөртөө шахаж чийсээр хагаад жоохон аз жаргалгүй болчих гээд тал байдаг да. Ингээд юм ядрах гэдэг ч юм уу тэгээ амьдралаас их цөөхөн зүйлээс кафег авдаг болох гэдэг ч юм уу. Тийм залуу насныхаа spark тийм гал цогийг юм сонирчрохоо, үзэг сонирхох ингээд юмдаа өөрийн хийж байгаа уншиж байгаа номондоо ингэж айгуу дурлж унших гэдэг ч юм уу те. Нэг юм паркаар ороод ингээ сайхан алхах юмсан да, хаврын өдөр ингэж алхах юмсан да гэдэг ч юм ингээ хүсэл мөрөөдлүүд нь ч гэсэн ингээ жоохон унтраад эхэлдэг яг тийм байна. Тэгээд өөрийнхөө хүүхэд эсвэл ирээдүйд хүүхэдтэй болох талаараа бүр үнэхээр юм стресс өндөртэй байна. Стресс, санаа зовнил, аз жаргал бол бага байна. Магадгүй та хоёр хүүхэдтэй үнэхээр сайн эцэг ихч байж болзошгүй. Үнэхээр сайн. Гэтэ тэр өөртөө бол тэгж боддоггүй гэж харагдаж байна. Өөртөө тэгж мэдэрч чаддаггүй. За энэ харилцаанд хоёрын нэг их бодол мэдрэмжүүдийг би хараад үгүй. Таны түүнийг их бодол ба мэдрэмж юу байна? Бодол мэдрэмж. За их л дажгүй харилцаа байна. Тэгээ яагаад таран уншлага авч байгаа? Ихэнх хүмүүс таран уншлага авахдаа үнэхээр хэцүү байдалтай болохоор ингээ аваад байдаг. Гэтэ энэ харилцаа бол тийм ч зовж байгаа харилцаа биш байна шүү. За түүний таныг их бодол ба мэдрэмж. Хэрвээ та энэ харилцааг зовж ийна хэцүү нэ гэж бодож байгаа бол эндүржиж болцсошгүй хитрхи нөгөө нэг гой үзрүүнд гарч ирж гэнэ үү? Нэр үнэхээр л би уншлага дээр өмнө нь ингэж хэлж байгаа. Гэхдээ гой үзрүүд гарч ирж байна. Ер нь санаа зовх зүйл бага байгаа юм биш үү дээ гэж хэлмээр байна. Тэгээ энэ бол ерөөсөө таран уншлага авч байгаа хүн болгоны сонсхийг хүсдэг зүйл мөн те. Ер нь байдал зүгээр байгаа юм биш үү? Зүгээр л яштай гэдгээс хүмүүс сонсхийг хүсдэг. Гэтэ ихэвчлэн тэр хариуг таран уншлага хэлж өгдөггүй. Ихэвчлэн таран уншлага ийм ч асуудал байна, тийм ч асуудал байна. Зөвхөсүүд нүүн дээр ч анхаар, тэрэн дээр ч анхаар энэ л байгаа ингээл ингээд дандаа юм тэр талаас нь хэлж өгдөг. Гэтэ энэ уншлага бол тэгж харагдахгүй байна. Энэ уншлага бол зүгээр байна гэж харагдаж байна. За таны түүний талаар бодол болохоор ингээ би энэ хүнд найдаж болно. Бид хоёрын өгөө аваа айгуу дажгүй. Хариуцлага өөрөх хариуцлагуудаа бид хоёр ингээ айгуу сайхан тэгшгэн үүрсэн байгаа гэж
тайгаа доор бодож байна. Байдал үрд ийм байгаагүй байж болно. Тэгэхээр та хоёр хоёулаа хамтдаа ажил эрхэлдэг хүмүүс ч байж болцсошгүй. Гэрээ ажил хариуцлагад айгүй гой тэгшгэн үрж авч байгаа хүмүүс аж болцсошгүй. Тэгэхээр энэ харилцаанд та өөрийн энэ харилцаанд өгж байгаа хувь нэмэртэй их тайван байна. Итгэлтэй байна. Тэр хүний энэ харилцаанд өгж байгаа зөвлөд ч гэсэн айгүй ийм тайван таатай байна таны хувьд. Мэдрэмжийн төвшөнд та энэ хүнтэй илүү гал цогтой байхыг хүсдэг. Магадгүй илүү их бэлгийн харилцаанд орохыг хүсдэг. Дахиад хүүхэдтэй болохыг ч гэсэн хүсдэг. Байж болцсошгүй. Энэ хүнд хүнийг их дур тачаал байна. Мэдрэмжийн төвшөнд гэхдээ энийг илэрхийлэхгүй байж болцсошгүй. Нэг гал цагийн энерги энийг бас яг хэлбэрийг нь харах юм бол энэ зөвхөн хэлбэрийг нь харах юм бол нэг хэлбэр харагддаг. За нөгөө хүний таны талаарх бодол нь болохоор нөхцөл байдлыг арай хурдан ийм арай эрчимжүүлэх байгаа мэдрэмж түн төржээ. Нөхцөл байдлыг арай жоохон хурдан болгоё, арай жоохон хурдан зохицуулъя гэдэг ч юм уу те арай хурдан зохицуулъя, хурдан ингэ шийдмээр байна. Хурдан дараагийн төвшөндөө энэ хүнтэй хамт очимоор байна гэдэг ч юм уу те. Тэгээ бас таныг их юмыг хурдан зохицуулж чаддаг, хурдан шийдэж чаддаг гэж боддог. Хурдан хөдөлгөөнтэй гэж боддог таныг. Түүний таныг гэх мэт энэ нөгөө тал нь эмхтэй энергитэй хүн байж болцсошгүй. Эсвэл ээж шиг айгүй юм нөөлөхтэй уяг хүн байж болцсошгүй. Таны талаарх мэдрэмж нь болохоор таны талаар мэдрэмж үнэхээр дүүрэн байдаг. Сэтгэл хоолоо идсэн болоо те. Сэтгэл санаа нь яаж байгаа бол зүгээр байгаа болоо. Тэг сэтгэлийг нь таны сэтгэлийг аргадаж өгөх гэдэг ч юм уу те. Ингээд хань болж өгөх юм хүслээр дүүрэн тэрэндээ өөрөө төвөгшөөдөггүй. Ийм байна. Йоо за энэ асуудлын харилцаа юу вэ? За гинэ. За яасан сайхан харилцаа үтэй гүтээ бараг одоо асуудал гаргаж ирнэ гэж байгаа юм шиг болчлоо. За асуудал юу вэ гэхээр яагаад энэ уушрыг авах болов? Зүгээр л нөхцөл байдал гоё айн тайван байна гэдэг та сонсох шаардлагатай байсан байж мэднэ. Remorseful. За тэгэхээр маш хүчтэй юм шаналл байна. Шаналл юу гэвэл харамсал байна. Ингэсэнгүүдэд ихсэнгүүдээ гэдэг ч юм уу эсвэл юм харуулслын энерги байна. Өөрийнхөө үйлдэлсэн зүйл, өөрийнхөө хийсэн зүйл, эсвэл өөрийнхөө хийж чадаагүй зүйл тийм хүчтэй харуулсал энэ харилцаанд хоёрт хоёулан байна. Энэ дээр нь жоохон мэдээлэл харагдах юм. Тэгээ энэ харуулсал нь гэдэг юм яг мэдрэх ёстой хэмжээний тунгийн харуулсал биш. Ингээд зүгээр ерөөсөө л өөрийгөө шийтгэх зорилттой юм харуулсал хоёрт байна. Зүгээр л өөрийгөө шийтгэж өөрийнхөө талаар муугаараа мэдрэмээр байгаа учраас ингэж өөрийгөө шийтгэдэг юм харуулсал хоёрт байна. Энэ хүзрний өнгө нь их гарагдчихэ. Тэг бүх асуудлууд шийдэгдсэн, бодит үнэн илэрсэн. Тэгээд энэ ерөөсө харуулсалт нэмэлт энерги өгөх шаардлага байхгүй байна. Нэмэлт төрш өгөх шаардлага байхгүй ингээд болцсон дууссан. Ингээ унтраад дууссан гал гэж ингээ бодох юм бол тий. Хэрвээ түүмэр үүссэн бол тэр түүмэр одоо ингээ болцсон дууссан. Ингээл гэдэг ч юм уу тий. Тэгээд энэ тэр өнгөрсний асуудал дээр сурах ёстой зүйлс нь сураад дууссан. Ингээ болоод дууссан. Тинжээ одоо хэрвээ та 5 дугаар ингээ сурагч гэж өөрөө харах юм бол энэ зүйл чи 2 дугаар ангид ахад тохиогоо болцсон шүү дээ. Одоо 2 дугаар, 3 дугаар, 4 дугаар ангид төгсөөд ингээ 5 дугаар ангид ороод ирсэн шүү дээ гэд. Тэгээ хэрвээ та оюутан хэрвээ та 3 дугаар курсын сурагч бол 1-р курстэй нэг хичээлээ сайн үзээгүйгээс болоод ингээд одоо хүртэл шаналаад байгаа мэт юм энерги харагдаж байна. Энийгээ тавьж явуул. Энийг тавьж явуулах хэсэг нь ерөөсөө таны сонголт төдий болоод дууссан. Битээ ингээд шатаад дууссан юм ингээд яана гэд ингээд хадгалж үлдээд байгаа энерги харагдаж байна. За харилцаа нь ийм байна. Таалагдсан байх гэж найдаж байна. За одоо хэрвээ нэмэлт хэсгийг нь авах юм бол энэ харилцааны дараагийн зорилго юу вэ гэдгийг би харж өгөөд тэгээд тэр тухайн зорилгодоо яаж амжилттайгаар хүрэх вэ гэдэг асуултыг нь хараад өгье. Ерөнхийдөө бол харилцаа их тажгүй байгаа учраас тэгээ бас та хоёр хитрхийн өнгөрсөндөө хандах гэдэг учраас энэхүү та хоёрын анхаарлыг ирээдүлүүн анхааруулж өгье. Тэгээ бас дараагийн зорилгоудаа харилцаанд дажгүй байгаа учраас ийм харилцаанаас дараагийнхаа зүйлсээ бүтээх, дараагийн зүйлсээ юм хийхэд их тохиромжтой байдаг. Тийм учраас та хоёрын дараагийн зүйлийг хийхэд нь сайхан туслаад өгье. За нэмэлт хэсгийг авахын тулд хэрвээ нэмэлтсэн сонирхолгүй байвал уншлагаа ингээд өндөрлөж бас бүрэн болно. Заавал авах шаардлага байхгүй. Зөвхөн мэдрэмжээр авбал гоё юм байна да гэсэн мэдрэмж төрчихвэл
нэмэлт хэсгийг аваарай. Нэмэлт хэсэг нь 11,000 төгрөг гэж байгаа. За тэгээ description comment хэсэг рүү оронгууд шууд холбоосоор ороод вебсайтаас маань аваад шууд дэлгэцэн дээр нь гарч ирэх болно. Шууд тэр торгоо нэмэлтээ авч үзнэ гэсэн үг юм тийм байна. За тэр тутгын нэмэлтээр маань уулзъя тэр баяртай. За сайн байна уу? Групп номер 2 та онцлогдоо тавтай мөр хэлнэ үү? За та энэ 3-ын тоотой үзэр буюу inspiration онгод урам зэрэг гэж орчуулах юм уу да. Ийм хүндрийг сонгосон байна. Хүндрийн зорилго болохоор эмэгтэй дээр энэ луун одоо хүрээлж байгаа гэдэг ч юм уу те. Ийм утгатай зурагтай хүндөр байна. Үүнийх нь учир нь таны эрэгтэй тал таныг хамгаалж байгаа бөгөөд хоёр харилцаатай байгаа гэсэн утга байх боломжтой. За гэхдээ хүзэрнүүдээ дэлгээд хүзэрнүүдээ илүү дэлгэрэнгүй нарийн харж өгөө. За зүүн талын үзрэн та баруун талын хүн таны хүн байх болно. Гэхдээ солигдох боломжтой гэдгийг анхааруулъя. Зүүн тал нь тэр хүн, баруун тал нь та бас байх боломжтой. Хэрвээ тэр солигдсон байвал ерөөсөө том асуудал биш. За зүүн тал нь та баруун тал нь тэр хүн. За хоёрын дундын харилцааны энергийг харъя. За та хоёрын нэг их бодлын талаар харъя. За та хоёрын нэг их мэдрэмжийг харъя. Вау. Бүх үзэрнүүд нь доошоо харж гарч ирлээ. Окей. Гэхдээ доошоо харж ирлээ гэдэг нь бүх юм суурж гин, баларж гин, муу гэсэн үг биш. Таруу үзрийг тэгж ашиглахгүй юм анаха. Муу бол доошоо харж ирсэн бол муу яана гэдгсэн миний сонсох бүсэн хариулт биш байна. Дээшээ харсан бол бүх юм бүтгэхээрэн гэсэн үг биш хэвгүй юу? Одоо жишээлх юм бол ажилласаа хийгэрээ гэдэг үзэр дээшээ хараад гараад ирч болно шүү дээ. Тэгэх юм бол танаас хичээл зүтгэл шаардлагаар нөхцөл байна л гэсэн үг тийм үү. Гэх мэтчлээ. За одоо жишээлбэл тэр таны бодож байгаа хүний талд the moon өдөр доош харж гарч ирсэн байна. Энэ хүн мэлхийн ордын хүн байж болзошгүй, загсын ордын хүн байж болзошгүй, усны ордын хүн байж болзошгүй, усны нөлөө өндөртэй хүн байж болзошгүй хилэнц чаж болно. За гэдэг байх шаардлага байхгүй. За энэ хүн танд бүхий л үннээ өчсөн гэж харагдаж байна. Бүх үннээ хэлсэн, өөрийн үнэн төрхөө бас харуулсан, үйлдэлээрээч тэр, үгээрээч тэр бүх үннээ илэрхийлсэн байгаа гэж харагдаж байна. За таны талд болохоор та болохоор шороо ордын хүн байх боломжтой, шаардлагагүй. Охины ордын энерги танд байдаг гэж болцсошгүй, мандалт дээр нь ч юм уу тий. Сарны байрлал дээр нь ч юм уу энэ нь болохоор сарных нь орд дээр нь усны орд байдаг хүн байж байх магадлалтай. За таны талд болохоор ер нь болио гэдэг ч юм уу шал дэмий биш үү? Байскелийн дэмий биш үү зү ингээд орон гарan байдаг харагдаж байна. Энэ хүнтэй бүтэн гэж бодож байгаа бол маргааш нь бүтэхгүй юм биш үү? Волейболыг гэх үе ингээ маргааш нь ирдэг. Таны хувьд тэгж харагдаж байна. За та түүний талаар юу гэж боддог вэ гэхлээр та түүнийг ганцаараа баймаарай, надгүйгээр баймаарай гэж ерөөхдөө бол боддог. Тэгээ түүнээс гадна та бас өөрөө энэ хүнээс жоохон тустай байвал надад таатай даа гэсэн бодол байдаг харагдаж байна. Тэр нь надад амар да, тэр нь надад зүгээр дээ гэдэг бодол байхын хувьд л байна. Гэхдээ таны энерги тэгж байгаа хэрнээ таны энерги их хэмжээний анхаарал, их хэмжээний одоо resource буюу эд хөрөнгө эд баялагууд энэ хүн лөө явдаг гүйдэг гэж харагдаж байна. Энэ хүнд та жоохон энерги алддаг. Энэ хүнд та маш их хэмжээний анхаарлыг хандуулдаг гэж харагдаж байна. Тэгээ таны мэдрэмж болохоор за ер нь бүр мөсөн боли, бүр мөсөн хаяа гэдэг ч юм уу эсвэл нэг энэ хаяа гэж байгаа нь заавал энэ хүнийг явах шаардлага байхгүй. Тэр хүн нэг юм хайчаасаа эсвэл энэ үнтэй байхын тулд би нэг зүйлийг хаях ёстой доо гэдэг ч юм уу те. Ямар ч хэлсэн энэ харилцаанд тоо хоёр ингээ нийлээ сайхан хамтдаа байхын тулд асуудалгүйгээр ингээ сайхан чөлөөтэй ингээл нүгэл ороод ирчдэг харилцаа бол байхаар биш байна.
яалтчгүй та өөр ямар нэг юмнаас ингээ бүр салж ийж гэдэг ч юм уу. Эсвэл тэр хүн ямар нэг юмнаас ингээ салж ийж эсвэл тойр салах хэрэгтэй гэдэг ч юм уу. Салчаа дараа нийлнэ гэдэг ч юм уу. Салалт дээр тулгуурсан юм сонио харилцаа байх гээд байна. За нөгөө хүний талд болохоор дандаа юм шар өнгөтэй хөрслөг гэтээ бас усрахог юм хөзөрнөд гарч ирсэн байна. За тэр хүний таны талаар мэдрэмж нь болохоор таныг буруу замаараа яваад байна да гэж мэдэрдэг. Энэ хүн тодорхой хэмжээнд зүүн бэлэгтэй мэдрэмжтэй зөнтэй хүн байж болно. Тэгээд таныг жоохон буруу замаараа яваад байна уу да, буруу тадал байх шиг байна да гэж юу н анзаардаг. Буруу зүйлдээ л анхаарад байна да гэдэг ч юм уу те. Тэрийгээ ч гэсэн энэ хүн танд шулуухан хэлдэг байж болцсошгүй. Чи үүн дээр бити анхаараа, өөр юм, тим юм дээр анхаараа гэдэг ингээд чаддагсан бол таны зөв замд оруулаад өгөх юмсан да гэж боддог тал байна. Гэхдээ яагаад ч юм яг таныг зөв замд оруулах хүч чадал нь энэ хүнд байхгүй юм шиг бас мэдрэгддэг. За энэ хүний таны талаарх мэдрэмж болохоор тоор өнгөрсөндөө шинхэн танилцсан хүмүүс биш байж болно. Өнгөрсөндөө их харилцаатай, өнгөрсөндөө их зүйл тохиолж, өнгөрсний дурсамж, өнгөрсөндөө нэгэндээ их хэмжээний энерги зарцуулж байсан юм түүхтэй хүмүүс байж болно. Эсвэл тийм нэгэн түүхтэй хүнийг энэ хүн та тэр хүн санагдуулдаг байж болно. Жишээ нь энэ хүн охин дүүтэй, тэгээд охин дүүдээ санаа тавьж чадаагүйдээ харамсдаг болвол та охин дүүг санагдуулдаг гэдэг ч юм уу те. Гэтэ ихэнх хүмүүсийн хувьд бол шууд утгаараа та хоёр яг түүхтэй хүмүүс. Тийм түүхийнхээ учрыг нь гаргахыг хүсдэг гэдэг ч юм уу те. Ийм түүхтэй улсууд учраас ингээ зүгээр л харилцаагаа таслах гэдэг ч юм уу. Тэр нь хайрын санагддаг. Юу нь бол танаас харилцаа холбоогоо таслах нь түүнд хайрын санагддаг аж харагдаж байна. За тойрын дундын үзэр болохоор энэ яг хохирогч гэдэг үзэр байна. Энэ л хамгийн муухай мэдээ нь болж гарч ирж байна. Тийм учраас би ингээд бусдыг нь уншичаад хамгийн сүүлд энийг нь хэлж байна. Яг хохирогч гэх үзэр байна. Энэ үзрээс өөр хохирогч үзэр байдаг илүү тав. Ганц тэгээ энэ бол хамгийн том хохирогчдын үзэр. Тэгээд энэ та хоёр би хохирох ёстой гэдэг ийм энергиэр нэгэнтэйгээ холбогдсон харилцаа гэж харагдаж байна. Би угаасаа хохирох ёстой, би хохирох эрхтэй, эсвэл би ямарваа нэгэн байдлаар өөрсдийгөө хохирох ёстой гэж хоёр хоёулаа боддог. Хохирж ижил зөв, хохирох нь л энгийн, хохирох нь л зөв гэж боддог. Энэ хохирол гэдэг энергиэн дээр үүсэж байгаа хоёр холбогдож маш хүчтэй нэгэнтэйгээ холбогдож байгаа харилцаа байна. За энэ тал дээр нэмэлт мэдээллийг сахиусаас нь авъя. Окей. За тойрт ямар ч хэлсэн бас өөр хэлмээр байгаа зүйл бол тойр нэгнлүүгээ анхаарсан энерги хоёр талд хоёуланд нь байна. Тэгэхээр нэг нь нөгөөхийн араас гүйсэн харилцаа гэж харуул жоохон худлаа. Яг л тойрын хоёулынх нь энерги бие биенлүүгээ чиглэсэн байгаа учраас нэгэндээ маш их анхаарсан, нэгний талаар их боддог, мэдэрдэг, анхаардаг ийм харилцаа байна. Гэтэ нэгэндээ хайртай юу гэвэл юм хайрын энерги байхгүй байна. Юм жоохон хуйраал дуу ийм харилцаа харагдаж байна. Гэтэ хоёр нэгэндээ их энергийг зарцуулдаг. Нэгэндээ одоо тоодог гэх юм уу да тий. Тэгээ тоож байгаа нь сайнаар ч илэрч болно, сөргөөрч илэрч болно, ямар ч ихлэсэн нэгнээ тоодог. Тэгээд хоёрын энерги ерөөхдөө жоохон юм тэгшхэн мэдрэгдэж байна. Тэгшхэн гэдэг нь юу гэх юм те зиндааны зөрөө эсвэл юм одоо юу гэдэг юм одоо ингээд жижигхэн зарцсан гэд ханхүүгийн араас гүгээд байгаа юм шиг эсвэл жижигхэн зарцсан гэд гүнжийн араас гүгээд байгаа юм шиг энерги байхгүй. Тэгээ нэг нь нөгөөдөө хамраас хүч байгаа энерги бас байхгүй гэх юм уу? Яг гоё юм түншүүдийн тэгсэрнэ зайтай байх хэвээр гэсэн ингээд юм ингээд нийлүүгээ анхаарсан гэхдээ түлхэлцсэн гэдэг ийм сони энерги байна. Тэгээ энэ энерги нь голцоо хайр сэтгэл дурлал гэхээсээ илүүтэйгээр ийм зүгээр л нэгэндээ амар их юм invest ингээ energy investment гэдэг үг байдаг тийм энергийн хөрөнгө оруулалт гэж ярих юм хаашаа. Тийм зүйл байна. Тэгээ хуйраа дуу юм харилцаа байна. За тэгээ яагаад ийм хохирогчийн замыг та хоёр сонгох болсон бэ гэдэг. Тэгэхээр шийдвэр сонголтоо гаргахгүй байхтай холбоотой. Ингээд юмыг ингээ яг таг шийдэх тал дээр жоохон той айдаг гэж харагдаж байна. Ингээд нэг ингээ сонгочих юм бол тэр сонголтондоо бүр шигдээд үлдэх шаардлагатай болдог нь хэцүү гэсэн үндсэн дээр
сонголтоо гаргахгүй байна. Тэгэхээр ингээд сонголтоо гаргахгүй болохоор би сонголтоо гаргахгүй та нар сонголтоо гаргачих уу? Би сонголт гаргаад дэмий байд юм уу? Та нар шийдчихөө. Би өөрөө ингээд амьдралаа зохицуулах гэж чангаахлаар ийгөрцөн гэдэг ч юм уу. Ийгөрсөн байж таардаг, буруутсан байж таардаг. Тийм учраас хорвоо ертөнд зохицуулчих уу энэ төр гэдэг. Тийм энерги хоёр соёлонгоос нь мэдрэгдэж байна. Ингээд даруухан байхын тулд гэдэг ч юм уу, зөв замаар явахын тулд ингээд юмыг хорвоо ертөнцид даатгах хэрэгтэй, төв зайд даатгах хэрэгтэй. Би өөрөө ингээд хүчлээд өөрөө амьдралаа заавал ингэн 3 Lamborghini 4 давхар хаус гэдэг ингэх юм бол энэ бол шунал, энэ бол буруу зүйл, энэ бол одоо юу гэдэг юм тамлаг мэдрэмжүүд гэдэг ч юм уу те, чөтгөрлөг мэдрэмжүүд гэдэг ч юм ингээд та өөрөө мэдэж сонголтоо гаргах, өөрөө өөрийнхөө амьдралыг бүтээх, магадгүй амбицлаг байх, амьдралаа гартаа атах нь ингээ муу хүний чанар юм аа гэдэг бат итгэж гсэнтэй холбоотой байна. Хоёрт хоёуланд нэм тал байна. За үүнийг яаж болиулах вэ? Тэгэхээр одоо яах вэ? Мэдээд авсан юм чинь тэгээ ангаах нь ууг нь бол амархан тойлон дасгалтчиж болно, сонголтоо гаргachиж болно. Нэрээ эн чинь буруу юм байна. Энэ асуудлыг би бүрэн ойлгохыг сонгож байна. Бас тэгээ ангаахыг сонгож байна гэж сонголтоо сайхан хөнгөн чин сэтгэлээсээ хийчихэд тэгэл учир нь олдчихдаг юм дөө 7 хоногийн дотор ч юм уу те. За тэгээ бас та романтик харилцаа яг өөрийн төгс хань төгс ингээ яг гоё таарах партнер байдаг гэдэгт яг үндэ итгэдэггүй гэж харагдаж байна. Итгэдэггүй тэр зүйлийг яг үндэ жоохон хүсдэггүй гэж харагдаж байна. Тэгэхээр та яг эрэлхийлдэг хосууд ханууд тантай 100% таардаг хүмүүс бишгүй. Үгүй яг вэ жоохон боломжийн хэмжээнд л таардаг гэдэг ч юм уу те. Тийм л байвал баг их юм. Гэх мэтээр боддог төсөлдөг, хандуурдаг байж болзошгүй байна. Окей. За харилцааныхын талаар бол ингээ хариулт нь бүрэн гарч ирлээ. Энэ харилцааны байдал ерөөхдөө ийм байна. За одоо тэлэр бүгдээ нэмэлт хэсгээр нь болохоор таны яг хувь зайны жинхэнэ хүн одоо би ихэрдүүл гэж хэлэх гэдэг. Тэгээ ихэрдүүл гэдэг ч юм уу те. Яг зөв хүн нь хэн байх вэ? Тэр хүнийг та таньж гэнэ үү? Орчинд нь байна уу? Тэр хүнтэйгээ уулзах уу? Ер нь таны хайр дурлалын, хосын амьдралын ирээдүг нь хараад үг юм. За энэ тэгээ дуусахаас өмнө энэ хүнтэй ирээдүй ямар байх вэ гэдгийг би хараад байна. Тэгэхээр энэ хүнтэй ирээдүй ямар байхыг яг та өөрөө шийддэг учраас ирээдүг харах үзэр жоохон надад бол жоохон утгагүй санагддаг. Гэхдээ хараад үг юм. Мэдээж хүмүүс гайхаж байгаа, бодож байгаа, асуухыг хүсэж байгаа учраас ирээдүг нь хараад үг юм. Star дахиад доош харж байна. Энэ үнтэй өргөлжлүүлэх юм бол буруу зам юм аа. King of Pentacles их хэмжээний Queen хоёр хос үзэр гарч ирсэн байна. Two of Wands. За энэ үнтэй өргөлжлүүлээд авах юм бол энэ үнтэй гоё час халуун зүйл, ивент руу хамт явах гэдэг ч юм уу. Зарим нэгэн зүйлсийг хамтдаа төлөвлөх гэх мэт зүйлсүүд тохиож болно. Тэгээ та хоёр нийлэхийн тулд харилцаанд орохын тулд та хоёр хоёулаа ер нь өөрийн үнэлэмжүүдэд жоохон бууруулах шаардлагатай, тавьж явуулах шаардлагатай. Бас өөрийн санхүү амар амгалан тавдах гэдэг зүйлсийг жоохон хөсөр хайх юм бол та хоёр нийлэх боломжтой. Тэгээд ингээ нийлсний дараа бол харилцаад ийм усархаг биш. Нилээ хуурай уйдахтай байна гэдгийг ойлгоод нэгнээсээ уйдах болно гэдэг. Амар дэлгэрэнгүй ингээ баг ингээ зохиол шиг бүтэн кино шиг ингээ амар тодоор надад харуулчлаа. Та хоёр ирээдүү. Тэгээ угаасаа энэ харилцаа буруу зам мэдээ та сайн мэдж байгаа гэж үзэн гарч ирлээ. Окей. За тэгэхээр одоо нэмэлтээр нь яг зөв хүнийг нь хараад үгүй. Тэгээ тэр нэмэлтийн ачаар та зөв үнэ олох болтгоо гэж би найдаж байна. Тиймээ л тоохгүй нэмэлтээр минь уулзъя. Маш их баярлалаа. За сайн байна уу групп номер 3 та resources буюу notes гэсэн утгатай юм хоёрын тоотой үзрийг сонгосон байна. Энэ үзэрнээс маш их юм эргэтэлэг нэрийг мэдрэгдэж байна. Зорилгынхаа төлөө хөөцөлдөхөд юм бэлэн эргэтэлэг энерги мэдрэгдэж байна. За шууд үзэрнүүдийг нь харъя. Зүүн талын хүн таны үзэр байх болно. Баруун тал нь түүний үзэр байх болно. Гэхдээ шаардлагагүй. За тэгэхээр баруун талын хүн ч гэсэн таны үзэр байх боломжтой. Үүнийг нь аль нь хэмбэ гэдгийг та мэдрэмжээр ялгах болно. Гэхдээ миний санаа нь болохоор зүүн талын хүн таны үзэр ахаар санаагаа тогтоосон байгаа. Тэгээд тэр санааг нь сахиуснууд нь яаж ашиглаж болох нэ гэсэн санаа юм. За King of Pentacles хааны зоос доош харж гарч ирсэн байна. За баруун талын хүний үзрийг харъя. Нөгөө хүнийх нь үзрийг харъя. Two of Cups. За харилцааг бэлтгэх үзрийг харъя.
Knight of Wands. Савагийн ханху. Окей. За энэ харилцаа нэг нь runner chaser гэдэг штэ. Нэг нь байх юу гэж хэлэх вэ? Нэг нь харилцаа руугаа анхаараагүй байна. Нэг нь харилцаанаас зүхтааж байна. Энэ харилцаанд байгаа хоёр тал нь нэг нь харилцаанаас цухтаагаад нөгөө нь болохоор харилцаа руугаа илүү наалж байгаа юм энерги байна. Англиар runner chaser гэж ярьдаг те. Нэг нь хайрыг сонгож байгаа, нөгөө нь хайраас цухтаж байгаа гэж ойлгож болно. Гаднаасаа бол тэгж харагдаж байна. Тийм тэгэхээр таны хувьд та яг аль нь вэ гэдэг айгүй амархан тодорхойлох боломжтой байх. Та яг харилцаанаас цухтааж байгаа юу? Харилцаанд байхгүй байхыг хүсэж байгаа юу? Таны яг өдөр тутмын сонголт юу байна вэ те? Сайхан хосын харилцаа хүнтэйгээ хосын харилцаанд байхыг хүсэж гинөө, энэ хүнтэй хосын харилцаанд байхыг хүсэж гинөө гэдгээс хамаараа та яг аль тал нь вэ гэдэг нь ойлгомжтой болно. За нөгөө тал нь яагаад цухтааж байгаа хүн яагаад цухтаагаад байгаа вэ гэхээр би хангалтгүй гэдэг ийм энерги байна. Би ингээд өөр хүнтэй нийлэх юм бол надад өгөх юм байхгүй. Ингээд өгөх юм одоо болзоонд ч даах боломжгүй гэдэг ч юм уу те. Надтай хамт байх хүн ядаж ингээд надаас цэцэг авдаг байх хэрэгтэй штэ. Надад өгөх юм байхгүй гэдгээсээ болоод харилцаанаас цухтааж байна. Ерөөд л өөрөө харилцаанд ороход бэлэн бишээ гэж үзсэн байна. За гэхдээ энэ харилцаанд яг харилцааны энергийг харах юм бол энэ харилцаанд маш их зүйл өөрчлөгдөж байна, маш их энерги урагшилж байна. Нааштай байна, явцтай байна. Гэхдээ хөзөрнүүд явцтай байна, нааштай байна гэсэн хөзөр болгоно л ингээд зүүн зүг рүү хараад байгаа учраас дандаа өнгөрсөн лөө хандаад байна гэсэн үг. Өнгөрснийхээ асуудлуудыг зэгцлэх, дотоод ажил хийх, өөртөөгөө тулж ажиллах гэдэг тал дээр их хэмжээний ахиц гарч иж болцсошгүй. Тэгэд өнгөрсөнтэйгөө нүүр тулаад дотоод ажиллаа хийж байгаа учраас тэрийг дуусгаагүй байгаа учраас ирээдүрүүгээ харах буюу ингээд шинэ харилцаа бүтээх, харилцаагаа доктортой болгох гэдэг ч юм уу. Тиймэрхүү юм хийх цаг нь болоогүй байна. Одоохондоо өнгөрснийгөө зэгцэлж байна гэсэн бас мессеж байна. За та хоёрын нэг их бодлуудыг харъя. Энийхээ талаар ямар бодол, ямар мэдрэмжтэй байдаг вэ? Окей. Энийхээ талаар ямар мэдрэмжтэй байдаг вэ харж үгүй. Knight of Wands савагийн ханхуу гэдэг хөзөрнийхөө нүүр нь ингээд час улаан өнгөтэйгээ харлаа. Гэрлийн тусгалт ингээд час улаан өнгөтэй нүүртэй. Энэ уус хөзөрнийх нь энэ дуулганых нь энэ чимэглэл нь улаан өнгөтэй байдаг. Гал нэрхтэй байдаг. Тэгэхээр яг л галж чадж байгаа юм шиг байна. За гэхдээ би бол баруун талын үнийг бол та байх гэж таамаглаж байна. Яг бол зүүн талын хүн бол ингэж таран уншлага авах гэдэг ч юм уу те. Хүсэл байхгүй байгаа бол өөр зүйл дээр анхаарал явж гин өнгөрснөө зохицуулах, амьдралаа зохицуулах гэдэг ч юм айлалгын цухтаалтын байдалтай байгаад байна. Тэгэхээр та болохоор энэ Two of Cups буюу харилцааг хүсэж байгаа, харилцааг болгоё гэж байгаа, харилцаанд анхаарч байгаа тал нь байх болов уу гэж би бодож байна. Үгүйжиж болно. Тэрийг та өөрөө аягүй сайн мэдж байгаа. Аль тал нь вэ гэдгээ. Тэгээ таны хувьд бодол нь болохоор энэ хоёр галын энерги ингээ хоёр тийшээ харцсан байгаад байна. Та ч гэсэн түүнээс цухтааж байгаа тал байна. Түүнийг голж байгаа тал байна. Түүнийг хангалттай харизмтай биш. Хангалттай харизмтай биш, хангалттай хүчтэй биш. Жултраа юм аа гэдэг ч юм уу те. Ийм шүүмжтэй бодлууд байна таны талд энэ хүн лөө хандах. Тэгэхээр энэ хүн өөрийгөө би хангалттай биш, би жултраа, би ядуу гэдэг ч юм уу те. Ийм бодол байгаа бол та бас түүний энэ мэдрэмжийг байршрыг бас толдож байна. Энэ хүн мяа байна гэж ингэж та бодож өгч байна. Энэ болохоор толтол тань те. Хоёр хааны үзэр ингээд доош хараад гараад ирсэн. Таны мэдрэмж болохоор би ер нь энэ хүнтэй нийлэхгүй байх туу, аз жаргалтай байж чадахгүй байх туу гэд нийлсэн ч гэсэн ингээд богинохон хугацаанд үргэлжлэл салчнаах туу гэдэг ч юм уу те. Ер нь ингээд энэ харилцаа алстай холдоо яг миний хүсэж байгаагаар мөрөөдөж байгаагаар ингээд гэр бүл болоод те ингээд өглөө болгон хамтсан ирдэг.
бүтээс өдөр болгон богдуул явдаг гэдэг ч юм уу. Ингээд ийм болж чадахгүй дээ гэдэг ингээд танд бол бүр үнэхээр том блок байна. Яг энэ мэдрэмж дээр нь. Таны яг одоо байгаа гадна байр суурь болохоор тийм ээ харилцааг хүсэж гин, тийм ээ хайрыг хүсэж гин, хайр гоё штэ гэж байгаа боловч яг мэдрэмжийн төвшөнд бол та за шалт дэмий зүйл угаасаа бүтэхгүй гэдэг мэдрэмж танд маш хүчтэй байна. Энэ хүний талд. За нөгөө хүний талд болохоор ийм бууж өгсөн энерги ч гэсэн байна. Нэг баруун талхтаа төстэй. Бууж өгсөн энерги байна. Би хичээгээд угаасаа үр дүн байхгүй л байх юм чинь дээ. Хичээгээд яах юм бэ гэсэн бодол бол байна. Гэтэ мэдрэмжийн төвшөнд хичээ мэдрэмжийн төвшөнд болохоор зөв зүйлийг олъё болгоё. Учрыг нь олъё гэсэн ийм айгүй юм чин сэтгэлийн зүйл бол байна. Чин сэтгэлийн. За би ханыгаа мөнгөөр хангаж чадахгүй байсан ч гэсэн ингээд ядаж ингээд ажил үйлсэнд туслаад гэдэг ч юм уу те эсвэл ядаж ингээд хэрэгтэй үед нь хажууд нь очиж байгаа тань болно доо гэсэн ийм энерги бол байна. Тэгэхээр та хоёрын донд ийм айгүй хүчтэй толдолт байна. Тэгэхээр та хоёр ийм нийлээгүй ихэр төлөвүүд юм болов уу гэж би харж байна. Гэтэ би хүмүүсийн ихэр төлөв мөн эсгэж гэж амар би баталж болохгүй, би баталж өгчилж болохгүй. Яагаад бол тэр хүн өөрөө мэдрэмжээрээ яг олж мэдэх ёстой байдаг. Тэгээ ихэр төлөвийг олж мэдэх нь өөрөө ийм чухал үйл явцаадаг. Зүгээр шууд хариуг ингээ бэлэн хэлж хөөс илүүтэйгээр тэр хариугаа өөрөө олох нь ийм үр шимтэй харилцааг бүтээж өгдөг зүйл байдаг байгаа шүү. За энэ харилцааны тал дээр сахиусаас нь бас мэдээллүүдийг харъя. Харилцаа нэг ийм байдалтай байна. Page of Pentacles, Six of Cups. Энэ харилцааны өр нь ол суусан. Та хоёр ирээдүйд нийлэх, ирээдүйд бүттэй байх өр нь ол суусан байгаа. Тэр замналдаа ч гэсэн гарсан байгаа гэж харагдаж байна. Тэгээд энэ замналд гарангууд одоо дараагийн хийх ёстой зүйл, дараагийн алах маань бага насныхаа шарахыг ангах. Ялангуяа танд ах дүү, эгч ах, охин дүү, охин эрэгтэй дүү гэх мэт иймэрхүү зүйлсүүд байдаг бол бага насны шархан ангах. За бас цөөн хүмүүсийн хувьд өөрийн гэсэн хүүхэдтэй болвол хүүхэдтэй холбоотой дурсамжуудаа ангаах те. Миний хүүхэд ийм байхад би сайн ээж байж чадаагүй дээ, сайн аав байж чадаагүй дээ гэдэг ч юм уу те. Иймэрхүү зүйлсийг ангаах хэрэгтэй. Өр нь бол суудсан. Гэтэ үр суудсан гэдэг нь энэ нь Page of Pentacles буюу зоосын хүү гэдэг энэ хүзэр нь энэ зүйл одоо биш ирээдүйд болно гэсэн утгатай хөзрөөдөг. Яг л өрн суудсан. Өрн суусан бол энэ ургах хэрэгтэй тийм үү? Ургаагүй байна. Ямар ч хэлээс өрн суусан энэ болохоор хизээ нэгэн цагт ургана, хизээ нэгэн цагт бүтнэ гэдэг амлуулт бол мөн. Тэгээ энэ зүйл яагаад энэ суусан үр хизээ ургахгүй, хизээ бүтэхгүй, энэ зүйл хизээ бүтлэхгүй болох вэ гэвэл та энэ суулгасан өрөө өөрөө ухаж аваад ингээ болиулах юм бол. Ингээ суулгасан өрийг суугаад ингээ ургаж яхад ингээ өөрөө хүрцээр ингэж ухаж аваад энэ сонголтыг боллоо, ихэрдлийн харилцааг боллоо гэх юм бол энэ өр баттай тэгээд байхгүй болж юм гэсэн үг. Тэгэх юм бол дараа нь дахиад өрөө суулгаж бас болдог. Гэтэ миний зөвлөгөө бол өрн суудсан байгаа дээр энэ өрийг одоо 50 орхих тий бити сонголтоо буцаа гэж бол би зөвлөхөөр байна. Тэгээ энэ явцад та янз бүрийн шархтайгаа нүүр тулж болно. Бүтгэн биш үү гэсэн энэ мэдрэмжүүдтэйгээ нүүр тулж болно. Димийн биш үү гэсэн мэдрэмжүүдтэйгээ нүүр тулж болно. Энэ ингээд сөрөг мэдрэмжүүдтэйгээ нүүр тулж байгаа нь та болиё гэж сонгож байна гэсэн үг биш үү? Яг болиё гэж сонгох энэ өрийг устгах сонголт нь яалтчгүй л ингээл яг л баараггүйгээр за ер нь л болчи дими юм байна гэд ингээд яг баараггүй байдаг. Санаандгүй биш үнэхээр яг баараггүй байдаг. Тэгээ одоо санаандгүйгээр хүр заваад санаандгүйгээр яг тэр өрний байсан хэсгийг ингээд ухаж хаяхгүй адилаар тэр нь санаандгүй тохиохгүй адилаар яг ингээд жинхнээсээ сонголт байдаг. Бодит сонголт хийж энэ болдог. За энэ өрн суусан тэгээд өрн ургаж ах та хоёрын нэгдлийн ингээд зүйл бүрэлдэж байгаа хооронд та юу яах хэрэгтэй? Бага насны энэ дурсамжийг ангаах хэрэгтэй. Яагаад бол энийг ангаагаад бага насныхаа энэ хүчтэй асуудал яг нэг юм бодиттой нэг дурсамж бол байна. Бүх дурсамжийг биш нэг дурсамж бол байна. Тэр ганц дурсамжийг ангаах юм бол энэ аяганууд дээшээ хараад энэ аягарчин энэ үрийг услах боломжтой болно. Тэнгүүд өр нь илүү хурдан ургана гэсэн үг. Би амар хэцүү олон зөйрлүүд хэлээд ядаргаа болоод иж болцсошгүй. Зүгээр л яг таны амьдралд одоо тохиож байгаа энэ уурдах зүйлээ ангаах юм бол тэр нь ихэрхлийн нэгдлийг илүү хурдан авчирна л гэдэг зөвлөгөө байна. Энэ дурсамжийг олох талаар хүзэр харъя. Энэ дурсамжийг яаж олох вэ? Ямар дурсамж вэ?
бага насны энийг дурсамж гэдэг байгаа тий. Энэ дурсамж л ерөөсөө бүх юмны яг одоогоор яг одоогийн асуудлуудын түлхүүр болоод байна. Дурсамжийн түлхүүрийг яг занглаа ямар дурсамж вэ? Soulmate. За заяаны хань гэдэг хөзөр доошоо харж гарч иржээ. За баг бахта эсвэл өнгөрсөндөө та хин нэг үнийг заяаны хань энэ хүнтэй суун энэ хүн л миний хүн гэж бодсон байж тал тэр хүн биш аж таарсан эсвэл тэр хүнээс шарахыг амссан ийм дурсамж байна уу? Тэрийг ангаах нэ. Тийм байна. Энэ нь таны итгэлийг ингээд хин нэгэн хүн хин нэгэн харилцаа ямар нэгэн харилцаа таны харилцаа л энэ л харилцаа мó энэ л миний хувь заяаны зүйл мó гэд бодсон байтал тэр нь биш аж таарсан хэмжээний шарахыг авчирсан учраас одоо энэ нь дахиж итгэмээргүй байгаа тал байна. Энийг ангаах юм байна шүү. За уншлаг харилцаа нь ерхэд бол энэ байна. Тэгэхээр энэ харилцаа бүтэх бол 100% боломжтой. Та өөрөө бууж өгөхгүй бол. За тэгэхээр одоо нэмэлтээр нь бүр та яг одоо гэдэг ч юм уу те ойрын 1-2 сарын дотроо нэгдлийг болгочихё. Хамгийн хурднаараа болгоё. За ойлголоо би шийдлээ. Үнэхээр болгоё гэж байгаа бол тэр тал дээр нь би нэмэлт хэсэг дээр нь дэмжлэг зөвлөгөөг хараад өгье. Тэгээд яг энэ хэсгээс нь болохоор харилцааны хадлаар хангалттай хариултууд авсан болвол бас нэмэлтийг авах шаардлага байхгүй. Нэмэлтийг авах хэсгээ та сайхан мэдрэмжтэйгээр холбогдож агаад шийдвэрээ гаргаарай. Нэмэлтийг авахаар шийдсэн болвол description ба comment хэсэг дээр холбоос нь би тэрэн дээр дараад шууд вебсайтаар аваад цаг алдахгүйгээр шууд үзэх боломжтой юм а. За илэртэн удахгүй нэмэлтээр нь уулзъя. Баярлалаа.